Эрхт холбоотоор урт шөнө эрдэнэс тавталгаа компаниг гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан ган хүйг нарын 8 иргэнийг хойшлуулж хүлж урмаар баривчилжээ. Баривчилсан хүмүүсийн орон байр мөн Хишиг Арв Индустриал компани офисуудад үзлэг нэгжлэг хийгдэж байна. Мөн 268 мянган тонн нүрс улсад татвар хураамж төлөлгөөр хил давсан нь Гайлийн байгууллагын шалгалтаар тогтоожээ. Иймээс Гайлийн бүртгэлгүй нүрстэй холбоотой хэрэгсэхгүй болгосон бүх хэрэгүүдийг сэргээн шалгаж эхэлсэн байна. Эрдэнэ шаардлагын дагуу хөлс дотоод эргийн сайд Нимбатраар ахлуулсан тагнуулаг гайл авилахтай тэмцэх газар татвар зэрэг байгууллагууд оролцсон ажлын хэсэг байгуулагдсан. За тус ажлын хэсэг өнгөрсөн шөнө Эрдэнэ саван толгой компани гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан ганхыг нарын 8 иргэнийг хойшлуулж хөжөрмөр баривчилжээ. Эрдэнэ саван толгой хувьцаат компани одоо хамаарал бүхий хуучин захирал байсан ганхыгийн хамаарал бүхий 5 хүнийг ингээд хойшлуулж хөжөрмөр баривчилсан байгаа. За баримтлуулсан үндсэл нь Эрдэнэ таван толгой хувьцаат компани гүйцэтгэх захирлаар ажиллаж байх үедээ өөртөө давуу байдал үүсгэсэн байж болзошгүй гэдэг ийм одоо мөрдөн шалгах ажиллагааны явцад одоо нотлох баримтууд цугларсныг үндэслэж цаашид гүнзгийрүүлэн шалгах шаардлагатай гэдэг үүднээс дээр хүмүүсийг одоо баримтлсан гэдэг ийм мэдээллийг авилахтай тэмцэх газар цагдаагийн ерөнхий газрын мөрдөн шалгах ажлын хэсгээс бидэнд ирүүлсэн. Нүрсний хулгай хэрэгтэй холбоотойгоор 2010-2011 оны 7-р сарын 1-нд хүртэлх хугацаанд хяналт шалгалтыг явуулахад 379 мянган тонн нүрсэнд гайлийн бүрдүүлэлт хийгдсэн баримт олдог байна. Энэ нь Эрдэнэ саван толгой компани үйл ажиллагаагаа дөнгөж эхлүүлж байсан юм а. Мөн улсын хурлын гишүүн ассан инхвалдын дэлгэсэн мэдээллийн дагуу 2013-2017 онд 2527 компани 17200 орчим машин улсын хилээр хятад улс руу хоосон нэвтрсэн гэж мэдгдсэн. Тэгвэл түүний мэдээллийг шалахад 268 мянган тонн нүрс улсад татвар хураамж төлөгдлгүйгээр хил давсан гайлийн байгууллагын шалгалтаар тогтоогдсон байна. Мөн 2022 оны 4-р сарын 27-наас 5-р сарын 3-ны хооронд за гашуун сухат боомтод хийгдсэн шалгалтаар камерын хяналтын бичлэг болон гайлийн мэдүүлэг бүгэлсэн аж ахуйн нэгжийг улсын хилээр гаргасан хүн тээврийн хэрэгслийн бүртгэлтэй тулгажээ. За ингээд ихээхэн хэмжээний нүрс улсын хилээр бүртгэлгүй гарсан байна. За учир нь Монгол улс болон бүгд найрамд хятад ард улсын гайлийн байгууллагын мэдээлэл зуржээ. За энэ хүн нүрсний хулгайн хэргийг хөн хилцэх хугацааг үл хамааран хаасан хэргүүдийг бүгдийг нь сэргэн шалгаж эхэлжээ. Монгол улсын гайлийн одоо байгууллагын үндсэн статистик мэдээллээс зөрхөөс гадна мэдээлэлтэй зөрхөөс гадна бүгд найрамд хятад ард улсын гайлийн мэдээлэлтэй зурж байгаа. Мөн энэ Монгол улсын нүүрс би одоо саяхнаас л ойлгож авлаа. Зөвхөн хятад манай нүүрс шингэдэггүй цаашаага далайн чандад бусад улс орнууд руу одоо экспортлогддог. Тэдгэр улсуудын гайлийн байгууллагын олон нийтэд тавьсан мэдээллүүдтэй зөрсөн гэдэг ийм мэдээллийг энэ шалгалтын дүнгээр тогтоосон байна. За ингээд өмнө нь хэрэгсэхгүй болгосон энэ гайлийн бүртгэлгүй нүүрстэй холбоотой мэдээллүүдийг цагдаагийн байгууллага эрүүгийн цагдаагийн байгууллагад шалгагдчихсан эргүүдийг хэрэгсэхгүй болгосон бүх эргүүдийг эргүүлж сэргээж мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байгаа гэдгийг бас олон нийтэд хандаж хэлхийг хүсэж байна. Жагсаалын үеэр ихтэй сургуулиудын оюутны холбоо оюутны зөвлөлд ажиллаж байгаа хүмүүсийн дансанд их хэмжээний мөнгө шилжүүлсэн баримтыг эрүүгийн цагдаагийн байгууллага тогтоож одоогор шалгаж байна. Мөн MCS компани өөрийн ажилтнуудаа уг жагсаалд оролцуулсан тухай хууль зүйн дотоод хэргийн сайд мэдээдлээ. За өнөөдрийн байдлаар хуулийн байгууллагууд нүүрстэй холбоотой 21 хэрэг 41 хүнийг холбогдуулан шалгаж байгааг прокурорын байгууллагаас мэдээлсэн. За тэгвэл маргааш нүүрсний гэх тодтголтой 21 хэрэгт чухам хин хин холбогдсон болохыг прокурорын зөвшөөрөлтөөр зарлана гэдгийг хууль зүйн дотоод хэргийн сайдны Батар мэдээдсэн юм аа.